За баярлалаа. Асуулт ихээсээ бас үг хэлмээр санагдаж байна. Би өчигдөр одоо Содбаатар гишүүнийг бас өргөлөө өгөөд сайн дураараа огцроход нь өрөвцөе. Урд нь ч бас зам тээврийн сайд байж байгаа их удаагүй бас өргөлөө өгцсөн өөрөө яасан. Нэг сайд болоо жоохон ажиллаж байгаа л тэгэл өөр шалтгаалахгүй хүчин зүйл юунаас үндсэндээ өгдөг байхгүй юу? Би Содбаатар гишүүнийг бол сайн ажиллаж ясныг одоо ойроос нь үнэхээр сайн мэдэж байна. Нэг удаа өрөөнд орж яхад ярьж яснаа суудл дээр зүүргмэлж ирсэн. Тим ачаалтаа энэ ковидын онцгой үед ажиллаж байсан өөрөө их бод хүн хизээч уурж бухимдгүй ямар ч одоо ажлын ачаалт ясна тэрэнд одоо би ядарлаа гэж хэлдэг хүн. Яг тэрэн шиг энэ засгийн газрын сайдуд кабинетийнхэн тэр чигээр ажилласан тэгж боддгий сайн ажиллаж байсан. Өнөөдөр бүрэн бүрэлдэхүүнээр засгийн газар огцорж байгаад харамсаж байна. Анх удаа Монгол улсын түүхэнд сайн дураараа засгийн газар огцорж байгаа шүү. Суудлаасаа зуурдахгүйгээр энэ улс төрийн том бас ёс суртахуун энд байна. Хүрсэх ерөнхий сайдын үйд бол үнэхээр энэ засгийн газрын үйд төрдөө итгэх ард түмний итгэл бий болсон юм шүү. Олон жил бухимдсан асуудлууд тэр нийслэлийн утааны асуудал үндсэндээ 50-60% байхгүй боллоо. Цааш 80% байхгүй болно гэж байгаа. Нийгэм шударгас тогтооход хуу шүүхэд итгэх итгэл энэ засаг төрийн үйд одоо өргөжсөн олон түмний итгэл. Ялангуяа байгаль орчныг хамгаалах энэ тал дээр бол замбрааг уул уурхаг цэгцэх энэ асуудал дээр бол үнэхээр энэ засгийн газар бусад миний гишүүн байх үеийн засгийн газруудаас хамгийн их санаа тавьж ажилласан. Намайг байгаль орчин хөдөө аж ахуйн байнгын хороон даргаар ажиллаж байхад 32 газрыг одоо усын тусгай хамгаалтанд авсан. Энд бол усны тунгалаг, ургамал ой модны хамгийн тансаг хүнөөс өнөөгийн үеийн өвс соёлтой ноён уулаас ахуулаад онон малжийн их болсон гутаан даван дээр алтны лиценз өгсөн байсан. Энэ болгоныг бол байнгын хороогоор оруулж улмаар улсын хурлаар шийдвэл усын тусгай хамгаалт авч ирсэн. Энэ болгон дээр чинь бол ард түмэн бол төртөө юм байна гэж итгэж ирсэн юм шүү гэдэг бас хэлье. Тэгээ хөрөлцөх ерөнхий сайд таа бүхэн мэдж байгаа 2012 онд за нэг дүү гишүүн хэрэлдээд нүүрэн салав. За боловчлон гишүүн 1 минут. Нэг дүү гишүүн нүүрэн салавч өгөөд хэрэлдэгтэн ахын алхам бооны амт үзүүлсэн. Түүнээсээ болж өөрөө би ясуу хариуцлага хүлээнэ гэд их хурлын гишүүнээс миний л мэтгэн үед ганц л татгалж ийсэн ясуу гарч ийсэн гишүүн байсан. Өнөөдөр ковидын үед хангалттай сан ажиж чадсангүй гэж засгийн газар бүрэлдэхүүнээр огцорж байгаад харамсаж байна. Ер нь тэгээ цаашдаа бол одоо засаг төр залгам чанарыг энэ хөрөнгө засгийн газрын залгам чанар энэ ажил төрлийг бол одоо төрийн залгам чанараар сайн авч авах ийм засгийн газар бүрдүүлэх нь юунаас бидний хувьд чухал гэдэг дээр бодож байна. Ингээд цаашдынх нь ажилд энэ засгийн газрын нийт гишүүдэд ажлын амжилт хүсье.